Байгаамаа. Аа за. Энэ машины зар тавьсан байна. За. Тий, энэ яг сэр дугаар нь ямар машин бэ? Наа чи дугаар нь 50 байгаа да. Яг энэ дээр бол албан ёсных нь юу н алга үнэн байна. 5 дал байгаа л да. Тийм үү? Супериор загвар, супериор. Аа, тийм үү. 5 дал шүү. Тий. 18 онд орж ирсэн үү те? Тэгсэн. Аха. Тий, орж ирээд одоо нэг 600 км л явж байгаа да. 600 км. Тий. Аха. Хойд хил дээрээс хөлөөр орж ирсэн. Аха. Тий. Энэ нөгөө нэг оруулж ирсэн компанийн нэр нь юу юм бол? Тий. Lotus Gold Mining гэх юм уу? Мөн. Аа, тэр компани шугамар орж ирсэн үү те? Тэгсэн. Тэгсэн. Энэ тэгээд 360 саяас дуудаж эхлэх юм уу те? Тэгнь. Аха. Аха. Энэ нөгөө нэг нэмдор цайдын унжсэн машин мөн үү? За, тэрний талаас нь мэдээж бол мэдэхгүй байна би.